За сайн байцгаана уу? Ороо минь. Өнөөдөр та бүхэндээ за инсайтыг танилцуулъя. Ер нь хэн болгон мэдэх бах? Мэдэхгүй нэгэнд нь тайлбарлаж өгье. За бүртгүүлэх линкээ доор орчих болохоор дээр нь дараад за join free гэдэг дээр дараад за тэгээ user name, mail хаяг, password та бичээл бүртгүүлчих байгаа шүү. Их амархан. За нэвтрээд орсны дараа иймэрхүү байдалтай харагдана. За энэ өөрт чинь байгаа. Баланс буюу сатоши. Одоо надад бол 2400 би одоогоор цуглуулсан байна. За энэ нийтдээ 100,000 болонгууд татаж авдаг байгаа. За татаж авах нь. За энийг яаж одоо олох вэ гэхээр яаж сатоши цуглуулдаг вэ гэхээр wave ads гэж байна. Энд дээр дараад за surf ads гэдэг дээр дарангууд. За нийт 46-аас за би өнөөдрийнхөө бүгдийг даарцсан гэсэн үг. 44 46-аас 44-ын даарцсан. За энэ яах вэ гэхээр за би дараагууд ирнэ. За жишээлбэл ингээ харагдаж байгаа. За энийг ингээд дарангууд хугацааг өгнө. За энэ дээр ингээ 15, 14 ингээ даартал нь байж байна. За яах вэ? Оронд нь өөр юм хийгээд секундэд дуустал байж иж болно. За бас нэг өөр нэг юм хэлэхэд одоо би нэлээд олон сайт танилцуулсан байгаа. Тэдэр дээрээ бүгдэн дээр нь яаж ер нь зэрэг ажиллах вэ? Гэх юм уу те нэг тиймэрхүү юм дээр бол одоо миний хувьд бол ийм ads үздэг, ийм реклам үздэг нэг 3 сайт дээр ажилладаг байгаа. Тэдэр маань ер нь эдрийг ингээ гаргацдаг байгаа. Давхар. За юу гэсэн үг вэ гэхээр за энийг үл ингээ даарчлаа гэсэн үг. За миний яриад байгаа. За яа тачаас энийгээ үзээд ингээ сатошигаа олно. За одоо ингээ 40 болчлоо те. За дараагийнх маань аль вэ гэхээр ингээ дараагийн утсан дээр нь за энэ дээр ингээд дарахад за энэ сайт маань гараад ирж байгаа. За энийг ингээд 15 секунд хүлээгээд дарчдаг байгаа. Тэгэхээр эдгээр маань ер нь бол давхар ажил давхар хоёр сайт дээр зэрэг ажиллаж байна ч гэдэг юм уу те. Одоо жишээлбэл энэ одоо идэвхтэй байсан бол энэ дээр ингээд дарахад одоо нэг цаг болгоор ол дартдаг сайт маань гараад ирж байгаа. За тэгээд тэднэр дээр дараад эдгээрээ ингээд бүгдэн дээр нь дарна гэсэн үг. Дараад одоо жишээлбэл энэ маань гихт чинь хамгийн ихнийг нь гэхэд 20 сатошиг 60 секунтын турш энийг үзээд одоо энэ сайтыг 60 секунтын дотор үзээд дарна гэсэн үг. За эдгээрээ гаргач. За тэгээд ингээд бүгдийг нь ингээд дараал цуглуулна гэсэн үг. Өдөрт нэг удаа дарчин тий. За энэ дэг үлдсэн байна. За энийг ингээд дарахад одоо энэ дээр ингээд хугацааг үчнэ 15 секунд. За энийг үзсэн ч болно хажуугаар нь өөр сайтаа ингээд зэрэг хийхэд давхар ажиллаад байж болно гэсэн үг. За энэ дээр ингээд давхар ажиллаж байна. Энэ сайт тэгээ би CoinPot гэдэг нэг сайт танилцуулж байсан. Тэр маань тэдний линкүүд нь хүртэл энэ дээр гардаг байгаа шүү. За капчаа бүглөөд зарим дээр нь капчаа нэхин зарим за ингээд 6 сатош явчлаа гэсэн. За ингээд 46 болчихно. За энэ яадаг вэ гэхэлэр за энэ дээр ингээд дараад энэ бол энэ капчаг нь бөглөөд ингээд гаргах чинь гэсэн үг. Тэгээ зөвхөн нээлттэй байлгаа. Ингээд 30 секунд нээлттэй байлгана. Заавал энийг болохоор үзэж байдаг санагдаж байна. За ингээд 7.5 сатош авчиж байна гэсэн үг. Балансд нэмэгдээд орчиж байна гэсэн үг. За энийг ингэж явсараагаа татаж авах нь болохоор 100,000 сатошиг татдаг байгаа. Энд дээр минимум 100,000 сатош. За ингэ үзэж явсараагаад нь 100,000 болон татна. За би энэ сайтаас нийт 2 удаа татсан байгаа. За 2 удаа татсан. За энэ дээр өөр яах вэ гэхлээр эднийг surface энэ хоёрыг үзээд за давхар нэг offer гэдэг байгаа тий судалгаа гэж үүдэг тий. Одоо энэ судалгаануудыг бүглөөд сатошинуудаа нэмэх боломжтой гэсэн. За жишээлбэл энэ
10 асуултанд бөглөөд юм сэт ба ши эднэрийг ингээд бөглөөд тааж болно те. За эднэрийг одоо яаж бөглөх вэ гэдэг миний би нэг өмнө бичлэг хийсэн байгаа. За 1000 сатоши яаж хурдан цуглуулах вэ гэдэг тийм бичлэгийг үзээрэй. Тэн дээр үл эдрийг бүглэх тухай заасан байгаа шүү. За тэгээд энэ сайт дээр ингээд ажиллаад байна. Давхар энэ сайт дээр ингээд ажиллаад энэ сурталчилгаагаа үзэж яхад чинь хажуугаар нь одоо энэ миний өмнөх бичлэгүүдийн энэ сайтууд давхар гарч ирдэг. Нэг юмсандаа өдөртөө зөвхөн энэ дээр нэг ажиллахад бусад сайтуудынхаа өдөртөө нэг удаа дарчдаг гэсэн үг. За, coin pod-ийг чи хаана нүлээ? Ингээд дарахад л. За, жишээлбэл энэ ингээд миний нөгөө coin pod-ийн юм ингээд гараад ирчихэж байна. Энийгээ авц гараад тааж болно. Энэ дээр ажиллахад л. За, тэгээ бүртгүүлэх линкээ доор орхичих болохоор тэрэн дээр дараа бүртгүүлээрэй. За, энэ бичлэг ингээд дуусгая да.